Сайн байцгаана уу? Токио толон улсын оюутны хөдөлмөрийн ахтай маш мэдчилж байна. Өнөөдрийн бичлэгээрээ Чибадх нэгэн ажлыг танилцуулах гэж байна. За, хэлсэнчлэн энэ ажил маань Чибад байрлалтай автомашин экспортлог юм компани байгаа. Нэгээс хоёр хүнийг сонгон шалгалт хийж аав гэж байгаа. Ажлын цагийн хувьд өглөө 9-оос оройн 18 цаг хүртэл ажиллах. Сар сарын цалингийн хувьд маань 20-оос 22 мянган хүртэл өсөх боломжтой ажил байгаа. Хилний төвшин бол өдөр тутмын ажилтны хараар таарчилдаг байх юм бол хангалттай болж байна гэсэн байна. За, өөр тавигдах шаардлага дээр бол удаан хугацаанд доктортой ажиллах хүмүүсийг авч байгаа. Бусад одоо нарийн зүйлүүдийг сургаад авна гэсэн байна. За, энэ ажилд маань ярьсан үгүй хүсэх юм бол та манай өдөр болгон цохон доогддаг. Ажлын өдөр бүтэн маань уралцдаг үуч байна. Өдөр болгон шинэ ажлууд ордог учраас манай өдөрлгүүд бол өдөр болгон болж явж байгаа. Дава, лав, баасан гарагт өглөөний 11 цагаас нэгмор, бүрүг, бям, нэм гарагт өдрийн 14 цагаас болж байгаа. За, энэ өдрүүдэд өргөжлүүлээд өдөрлөгийн дараа ярилцлагууд маань бас болж байгаа. За, та манай өдөрлөг цуугаад ямар нэгэн ажлаа сонгоод ярилцлага өгөх юм бол энэ шар бичиг, ярилцлагын эрхийн шар бичиг явагдаж байгаа. Энэ бичгийг ашиглан та ярилцлага өгөх боломжтой. Мөн тухайн өдөртөө та ярилцлагатай байх юм бол энэ цэгэр бичиг авч байгаа. Цэгэр бичгийг ашиглаад нэг дахь удаалгач жоо кафед мэн өдрийн хоол идэнгээ ярилцлага бэлтгэх боломж олгож өгдөг байгаа. За, үүнээс гадна илүү дэлгэрэнгүй мэдээлэл авах хэрэгтэй юм бол манай офисын дугаар болох 1362568058 гэсэн дугаараар холбогдоод өөрөө хүссэн хэлээр сонгоод мэдээлэл аваарай. Эхний минутанд байлаа. Амжилт хүсье.